Монгол Улсын засгийн газраас нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтарч 2017-21 оны хоорондох 5 жилийн хугацаат хөтөлбөрийг Баяхангөр аймагт хэрэгжүүлж байгаа лээ. 2019 онд Баяхангөр аймагт нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас 600 сая долларын зардал бүхий ажил арга хэмжээнүүдийг хийхээр болсон ба тус төлөвлөгөөг аймгийн засаг даргад чиргэл нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн ерөнхий төлөөлөгч Алиэгс Хайкеснер албиасаар баталж гарын үсэг зурлаа. Баяхангөр аймгийн хувьд 2019 оныг хүүхэд хамгаалал өвтгөх хүмүүжлийн жил болгон зарласан ба энэ хүрээнд хүүхэд рүү чиглэсэн олон ажил арга хэмжээнүүдийг хийхээр төлөвлөд улсын болон орон нутгийн төсөвтэй зардлыг нь суулгаад явж байгаа. Тухайлбал энэ онд 50 ортог хүүхдийн имлэг баян од сургуулийн барилга ашиглалтанд орж байгаа бол 2017 оноос хойш нийт 8 цэцэрлэг шинээр ашиглалтанд орсон буюу одоо баригдаж байна. Мөн 2019 онд 7 сургууль шинээр баригдах юм. Энэ бүхэн Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030, Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагаатай нэгт уялдаж явагдаж байгаа лээ. Хамгийн анх Баяхангарт одоо ажлаа авангуудаа ирээд танай аймгийн агарын бохирдлын асуудалтай тодорхой одоо шийдэл гаргаж ажиллах цаг болцсон юм байна. Энэ дээр одоо хамтарч ажиллана гэж ярьжсэн. Тэгээд одоо үндсэндээ одоо жил орчин өрөх хугацаанд одоо энэ ажлын өдр бодит билээ олж бас тодорхой хөрөнгө санхүүгийн бас өрөг энэ салбарт зарцуулах болж байгаа гэх баяртай байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас хүүхдэд хэлтэ орон нутгийн хөтөлбөрөөр хэрэгжүүлснээр 2021 он гэхэд Баяхангөр аймагт ядуу эмзэг бүлгийн хүүхдүүдийн эрүүл мэнд хоол тэжээл ус ариун цэвэр эрүүл ахуйн үйлчлэгээний хүртээмж ашиглалтыг сайжруулсан хүүхдийн эсэм мэд амьдрахуйд агаарын бохирдлын үзүүлэх нөлөөг бууруулсан эрүүл чанартай сургуулийн орчинд боловсролын үйлчлэгийг үзүүлж тогтсон хүүхд хамгааллын тогтолцоог хөгжүүлж тэгш боломжийг олгодог болсон байх зэргээр дөрвөн үндэсний чиглэл дахид өөрчлөлтийг үзүүлж үр дүн тодорхой гаргасан байна гэж тооцоолоод байгаа юм. Төвлөрийн саналт асуултын яг энэ хондоо болсон байнгын сүмтэй өдрөд So first of all over the last year some good progress has been Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас 2017-аас 2018 онд Баяхангөр аймгийн засаг даргамт хамгийн газартай хамтран хэрэгжүүлсэн хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн эрүүл мэнд, боловсрол, хоол тэжээл, ус ариун цэврийн байгууламж, эрүүл ахуйн үйлчлэгийн хүртээмж хүүхэд хамгааллын чиглэлээр нэлээдгүй үр дүнд хүрээд байна. Хөтөлбөрийн хэрэгжилт нь аймгийн хэмжээнд сургуулийн өмнөх боловсрол хамрагдалт, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсрол хамрагдалт, тав хүртэлх насны болон ялгсан эндэлтийг бууруулах, сайжруулсан ус ариун цэврийн байгууламжтай сургууль цэцэрлэгийн тоог нэмэгдүүлэх, хүүхдийн төлөө хамтын ажиллагаа салбар дундын зохицуултыг сайжруулж, орон нутгийн шийдвэр гаргах төвчний хүмүүс, хүүхдийн байгууллага олон нийтийг чадваржуулах ажлуудыг түлхүү явуулсаар байгаа юм. 2019 оны хөтөлбөр нь өмнөх жилүүдэд хүрсэн амжилтаа баттан хөгжүүлэхэд зэрэгцээ, шинээр агаарын бохирдлын их хүүхдийн эрүүл мэндэд үзүүлэх сөрөг нөлөөлөлийг бууруулах, цаг уурын өөрчлөлт тагсан зохицсон хүүхдүүд ээлтэй амьсгалын бэлэн байдлын төлөвлөгийг сайжруулах, орон нутгийн иргэдийн бэлэн байдлын чадварыг бэхжүүлэхэд хамтран ажиллаж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн ерөнхий төлөөлөгч ноён Алиэгс Хайкес Баяхангөр аймагт 3 хоногийн хугацаатай ажиллах ба орон нутгийн нөхцөл байдлыг өөрөө биеэр судлаж холбогдох газруудын үйл ажиллагаатай танилцаж улмаар хүүхэд багчуудтай уулзсан. Энэ хүрээндээ төслийн өнгөрсөн жилийн хэрэгжилт, ирэх жилийн төлөвлөгөөний талаар мэдээлэл сургалтыг аймаг сумын удирдлагад хүссэн юм.